гарсан шинжилэлт ололт амжилтуудыг та бүхэндээ дурдаж дараагийн мэдээ хүргэж байна. Тэгэхээр Улсын хурлын сонгуулийн 2012 оны мөрийн хөтөлбөртөө Монгол Ардын нам эрүүл хүүхэд Монголын ирээдүйн аянаар 1 сая гаруй хүүхдийг иж бүрэн үн төлбөр гүйцэтгэлийн онцлогоонд хамруулна гэж тусгажээ. Эрэгтэй хүний наслалт 65, эмэгтэй хүний наслалт 72 болж, Монгол хүний дундаж наслалт 5 насаар нэмэгдлээ. 5 аймагт шинээр 560 сая төгрөгөөр эрүүл мэндийг дэмжих төв барих ажил эхэлж, Увс аймгийн төв нээлттэй гэлээ. Жирэмсэн эхчүүдэд амин дэм, олон найрлагт бэлтгэмлийг 2009 оноос эхлэн үн төлбөргүй түгээж эхэлсэн байна. Монгол хүүхэд жин багтаа төрөх явдал 3 дахин буурлаа. Зөөвөрлөж болдог хэрэгсэлтэд явдаг эмнэлэг 190 суманд малчны хот оторчны майханд очиж байна гэд эрүүл мэндийн салбарт хэдэн 10 шинжилт өөрчлөлт дэвшилт өнгөрсөн жилүүдэд бий болжээ. Эрэгтэйд хамгийн түрэнд үйлчлэх газар төргөн төсөлмж. Тийм ч учраас 2008 онд 657 сая төгрөгийн автомашины парк шинжилгээ хийгдэж байсан бол 2011 онд 1.4 тэрбум төгрөгийн парк шинжилгээ хийгджээ. Хууль эрх зүйн хувьд гэвэл эрүүл мэндийн эрсдлийн 80% эрүүл мэндийн даатгалаар төлөвлөдөг болох эргэн хүн өөрөө эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлэх эмнэлгээ сонгодог болох асуудлыг улсын хурлаар хилцүүлж байна. Эргэн хүн өөрөө эрүүл мэндийнхээ эрсдлийг 80% даатгалаараа төлдөг болох гэж байна. Одоо оншлуулдаг эх орондоо эмчлүүлдэг энэ боломж нь бүрдэж байна. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт сувлэгчийн тоог жил бүр нэмж эмч сувлэгчийн харьцааг 1:3 болгоно. Жил бүр 300-аас доошгүй эмч сувлэгчийг өндөр хөгжилтэй оронд залгажуулах нь. Эрүүл мэндийн ажилтны цалин хөлс урамшуулдаг ажлын үр дүнтэй уялдуулан шинжилнэ гэж тусгасан байна. Энэ бүхнийг эмч эмнэлгийн ажилтнууд тэр дундаа сувлэгчид дэмжин талархаж байгаа бөгөөд 2012 оны сонгуульд Монгол Ардын намыг сонгооч илэрхийлж байна. Сувлэгчдийн үе эмнэлгийн ажилчдын ажлын үр дүнг бол үр дүнгээр нь цалинг одоо олгоно гэсэн ийм нууцтай хүмүүс рүүгээ хандсан ийм одоо хөтөлбөр байгаад нь талархаж байгаа. Тэгээд Монгол Ардын намаас төвшүүлсэн энэ эрүүл мэндийн одоо хөтөлбөр нь илүү их үр дүнтэй эмнэлгийн салбарын эмч ажилчдын солонгосын асуудал шийдвэрлэхэд нэлээ үр өгөөчтэй юм байна гэж ойлгоод миний хувьд бол Монгол Ардын намыг дэмжиж байна. Мөн үүнээс гадна Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт 5 хүртэлх насны хүүхдийг амбулаторийн эмчилгээний эм, хүүхдийн шүдний цорлын эмчилгээний зардлыг эрүүл мэндийн даатгалын санд хамруулна. Төргөн төсөлмжийн автомашины парк шинж